Та ер нь багш хүн бод одоо шавнараараа бахархч байдаг. Тэр дотор энэ тетраэдр сургууль гэсэн ховын сургууль анхан одоо энэ ховын сургууль чинь 30 мянган төлбөртэй байлаа шүү дээ. Одоо улс сонсуулиастай энийд нүрэх бах. Сургууль сургуулийн шилдэг хүүхдүүд одоо нэгдэж нэг хамт олон болж ингэж бүрэлдэж хурц хэржсэн ийм хүүхдүүд байгаа юм. Манай ангич одоо аймгийн олимпиадын одоо 15 6 төрлөөр орохт л одоо 11 2-ын 1 2 дугаар байрыг шууд авчдаг хүүхдүүд ялаа шүү дээ. Тэ? За тэгээд одоо ихэвчлэн Улаанбаатар хотод одоо том том ажил хийж энэ да. Тэгээ мөнгөний төвд улсаа хөгжүүлэх гээд нутаг орноо хөгжүүлэх гээд хэдэн хүүхдүүд маань багштайгаа байнга холбоотой, намайг хот орохоор тэд нараас байнга холбоотой, намайг одоо өвдсөн, зовсон, баярлсан, талархсан үед үргэлж дэргэж байж байгаа юм сайхан хүүхдүүд ээ. Яа, ойлгочихчихвэ шүү дээ.